нар бол дэлхийн топ 1000 сургуулийн нэг болно гэсэн юм амбицтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна манай сургууль. Тэгээ манай сургууль бол онлайн мэдлэгийг бол үнэхээр сайн олгодог. Тэр мэргэжлээр та ирээдүйд одоо дэлхийд дэлхийн одоо мэргэжлэнгүүтээ бүр зэрэгцээд алхана. Тэгэхээр та өнөөдөр яг тэр мэргэжлийн хувьд А үсгээ заалах гад яг суурьаа тавиулах гад одоо цаашаа ургадаг мод байвал тэр ургадаг модны үндсээ тавиулах гад энд сууж байгаа байхгүй юу? 4 жилийн хугацаанд нэгдүгээр англи хэл дээр мэргэжлийнхаа номыг сайн ашиглаж сураач. Хоёрдугаар багш нарынхаа тэрийг заасан мэргэжлийн хичээлийг сайн сурчих. Мэргэжлийнхаа хувьд дэлхийн түвшинд ямар програм хэрэглээд байгаа нь тэрийг одоо сурах хэрэгтэй, хичээх ашиглахыг хичээх хэрэгтэй. За тэгээ Python-гүйл яг л Word, Excel ашигладаг шиг сурчих хэрэгтэй. Яагаад гэвэл та нар маань Монгол улсыг ирээдүйд нуруунд дээрээ авч явна. Та нар маань сурсан одоо мэдсэн мэргэжилдээ тултал сурах юм бол Монгол улс зөв зам руу явна, хөгжинэ.